Өргөн дээр сугат харуулан сонсож бэ эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахиад айлтгэ. Долооно бүрийн даваагаас баасан аргиагийн цаг мөчөд радио 3 дугаар студиэс үчийн хачир нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо Матаротод 18 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 10 дугаар сарын 24-ний пүрэв гаргийн үчийн хачир нэвтрүүлэг хайрын түгээрээ эрхэм сонсогч танд хүрэхэд бэлэн болсон байна. Студид хөтлөгч Өмнөх Бац гэрлээ за найруулагчаар Ган Болтын ангарга нар арилж байгаа. Зорой минь түргэе. Зорой минь Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Итгэл төвс хэрэглээ Баяж Байрта бөглөө хөтөлбөрөөрөө за мөн Цистон хамтран аялаж байна баярлаа. За ингээд 7 хоног болгоны пүрэв баригт алдартай хосуудын хайрын түүхийг би тоор танд ярьж өгдөг. За ингээд өнөөдрийн хайрын түүхийг ярьж өгөх энэ хосын хувьд эртөөл 6 жил хамт амьдарсан. Гэхдээ энэ хос хоёр Холливуудын түүхэнд хамгийн өнгөлөг, хамгийн царайлаг, хамгийн алдартай баян хосуудын нэг байсан. За ингээд өнөөдөр бол рок-н-роллын хаан гэдэг алдарт Элвис Пресли болон түүний өөрөөс нь 10 дуу ихнэр болох залуу ихнэр Присцилла Пресли нарын хайрын түүхийг ярьж өгнө. Тэгэд Элвис Пресли тухайн үед үнэхээр одоо Холливуудын секс блэк тэмдэг болчихсон. Тэгээ Холливуудад байдаг хамгийн сайхан үгэн шүүх одоо энэ рок-н-роллын хааны одоо орыг дулаацуулсан юм а гэдэг яриа ийм шар хөвлийнхэн бөмбөгддөг байсан юм байл та. За. Гэхдээ би ингээд хайрын түүхийг уншиж байхад бол Элвисийн амьдрал цорын ганц хайр байсан. Бөгөөд тэр хайр нь Пресцилла Пресли байсан гэдэм билээ. Тэгээ хамгийн сонирхолтой нь анх танилцахад л Элвис бүр ингээд алдарт гарчихсан 24 настай мандаж яваа залуу тий. Тэгэхэд Пресцилла дүнгийн 14 настай охин байсан шүү дээ. Тий, тэгсэн. За ингээд рок-н-роллын хаан 20 дугаар зууны секс блэк тэмдэг болсон Элвис Пресли болон Преслигийн гэрэлсэн цорьын ганц эмэгтэй болох Пресцилла Пресли нарын хайрын түүхийг ярьж өгье. Энэ хоёрын тухай киноч байдаг. Тэгээ нэрээ ингээд сая гэрлэг хэлсэн чинь Би киног нь үзчихсэн. Элвисийг би нэг гэсэн үнэхээр амар шүтэн бишрдэг байсан. Тэгээд ингээд харс чинь нэрээ тэр олон хүүхнүүдийн дунд байсан гэрнээ ганцхан гэрэлсэн. Тэгээд сүүлд нь ч гэсэн ер нь бол их нэртэй айгүй хайртай байсан гэж мэдэгддэг юм байна. Тийм ер нь ийм супер одод айгүй олон хүүхнүүдийн дунд эргэлдэж исэн хүмүүс ихэнхдээ нэг гүнд цорын ганц хайраа өгцөн байсан гэж байд юм байна. За одоо тэр Элвис Преслигийн одоо фэн хүүхнүүд юу гэж орилдог байсан бэ гэхээр би тэр гитар нь болох миний аваа гэж. Гэт би гитар нь олсон Элвис намайг тоглоол ингээл тий ерөөсөө Элвис тайзан дээр дандаа гитар барьдаг байсан учраас гитар минь болж төрөх миний аав гэж хүсээ зулгаадаг байсан. За Элвис Арон Пресли бүтэн нэр нь 35 оны 1 сарын 8-нд Миссисипи мужийн Тупело гэдэг жижигхэн хотод төрсэн. За аав нь Вернон Пресли, ээж нь болохоор Гладис Лав гэж ийм ээжээ хоёр нь. За хоёр дахь хүү болж мэндэлсэн. За аав нь бүр ингээд эхнэрээ төрөх гэж байгааг тохиолдуулад хоёр өрөөтэй ийм тустай бүр байшин хүртэл барьж ийсэн. Одоо их тийм баярлаад эхнэр нь төрөхөд. Тэгээд 20 дугаар зууны хамгийн тачаангуу залуусаа нэг тооцогддог Элвис Пресли уул нь ихэр байсан. Аа тийм үү. Тий. Ихэр ах нь өөрөөс нь 35 минутын өмнө төрсөн. Тий. Тэгэхэд ихэр ахтай байсан ч гэсэн ах нь төрөөд удаагүй эндцэн. Ингээд ихэр төрөөд ах нь эндээд ингээд Пресли ганцаараа үлдсэн. За. За ингээд ер нь бол айгүй сонин тухайн үеийн одоо Америкийн нийгмийн онцлогийг ингээд харахаар 35 он гэдэг чинь Америк их хямрал дөнгөж одоо юу гэдэг дуусах тийш байгаа хандчихсан. За баг хямрал эд үн дондаас ч явж исэн баг. Тэгэнгүүт тэр үед ер нь одоо бол бид нар ингээд хүүхдүүдээ баян хөтлөөл ингээд хүүхдтэй цагаа зарцуулаад ингээд хүүхдтэйгээ ойрхон байдаг штеп. Тэр үед Америкт хүүхдүүд ээж автагаа ойрхон байх нь бол баг одоо гажч юм шиг. Ээж аав дандаа ажил төрөл гэж хөөж явдаг. Хүүхдүүд нь дандаа гэртээ өөрөө бууж гинж өсдөг байсан юм бай. Аа за. Тэр үед Элвис Пресли ээжтэйгээ маш татн өссөн. Гэтэл тухайн үеийн эцэг эхчүүд бол хүүхдүүдтэйгээ тэгж байх боломж байхгүй. Дандаа ажил хийж байдаг. Ялангуяа аавууд нь бүр ингэж хідэн мууж дамжиж ажил хийж гэр лугаа мөнгөө явуулдаг байсан. За тэгээд ээжтэйгээ Элвис Пресли маш ойрхон өссөн. Ээж нь нөгөө нэг ахыг нь хоёр их байгаад ахыг нь алдсан учраас Элвисийг маш их Элвистэй маш их хайртай байсан гэж үздэг юм байна. Ер нь инхри өссөн л хүүхэн биш үү? Тийм. Тэгээд Элвисийн өссөн тэр гэр бүл бол маш шүтлэгтэй бүр хитрхийг юмэр шүтлэгтэй айл байсан. Тэгээд ээж нь ингээ нөгөө Элвисийг дагуулад хүүгээ дагуулад нөгөө бүтэн сайдар болгоно нөгөө сүмдэр очдог. Тэгээд сүмдэр очихор чинь Кристин шинийх чинь эхлээд дуулдаг штэ тий. Тий тэгээд ингээ дуулангод одоо барууны баг бүх супер одоо дандаа тэр сүмийн сүмд дуулаад тэндээс хөгжмийн онл сонсгол монсгол дуудуулах урлага эзэмшдэг. Тинэ төрнөс бүгд барууны том одуудын ингээ дандаа сүмд эхлээд дуулдаг байсан. Тэгээд Элвис Пресли яг энэ замаар сүмийн найрал дуу ингээ сонсдог байжгаад тэгээд ээждээ хэлсэн юм байна. Би дуулж өчмөр байна гэд. Тэгэхэр нь ээж нь ламтандаа хэлээд ингээ миний хүүд ингээ одоо тэрч танаал бурхны магтан дуу шүү дээ. Одоо gospel гэж хэлдэг. Gospel дуу ингээ дуулуулаач ээ ламтан байна. Тэгсэн нөгөөтх нь тэгээд. За ингээд сүмд анх дуулж эхэлсэн.
Элвис Пресли аавын талаасаа болохоор Ирланд, Герман, Шотланд, Англи гаралтай. Ээжийн талаасаа Франц, Итали удамтай. Бүр ээжийнх нь имэн бүр Индиан, Чироки омгийн Индиан маш олон цус солилцсон. Ийм олон цус солилцсон болохоор өөрөө ч гэсэн супер гой залуу шүү дээ. Үнэхээр гой залуу. Үнэхээр гой залуу шүү дээ. Супер харагдий. За тэгээд аав нь бол яг байзайл бол нэг тийм элдв төрлийн амбиц охин гэл ер нь морсглаараа ажил олдвол хийчихэл олдохгүй бол тэгээл гэртээ байж л гэдэг нөхөр юм байна. Тий тэгээ ер нь нэг тийм эднийх ер нь тааруу ядуутар амьдралтай хоол ундгүй байх судал бол бүр наазах юм. Тий тэгээд Элвис Пресли ихчтэйгээ ээжтэйгээ заримдаа ингээд хуршүүдээс хоол гууж иддэг гэсэн ингээд хоолгүй онох гээд ихэнхдээ л сүмд ингэж нөгөө сүмээс өгдөг хоол ундаар амьдрдэг байсан. Аав нь бол ер нь тэгэхэд гэр гэрт нь хоол унд байна уу байна тогчгүй. Ямар ч лсэн нэг ажил хийдэг байх юм уу гэдэг нэг байж л байдаг. Тэгээд нэг юм ажил хийвэл мөнгө өгнө. Ажил хийхгүй бол тэгээд нэг юм яана би манай гэр бол хоол ундгүй штэ ч гэж тоодгүй нэг юм нөхөр байж. За. За. Тэгсэн 41 оны 9 сард Элвис Пресли нэгдүгээр ингээд оржээ. Сургуультаа нэг зайлвал гавтай сурсан юм байхгүй. Тэгвэл багш нар нэгээ нөгөө дуулдгийг нь мэдээд тэгээд нөгөө сургуулийнхаа янз бүрийн арга хэмжээнд ингээд юм бол авьч дуулуулж нүүр тахалдаг байжээ. Тэгээд Элвис Преслигийн хамгийн анхны тайз нь Миссисипигийн Алабамагийн үтсгэлэн яармаг дээр дууссан юм байна. 10 настай. 10 настай хүү ингээд микрофондо хүрэх гээд сандал авцууж тавиад сандал дээрээ гац зогсож байгаа. Тэгээд хөгшин хонь гэдэг дуугаа дуулаад. За. Тэгээд 5 дугаар байранд орсон. За. Тэгээд юу нэ за би дуучин болох юм байна гэж мэдэрсэн гэж байгаа. Тийм тэгээд хідэн сарын дараа ээж нь ингээд нөгөө хүүнд дуудуулаад хүмүүс дуугийн сонсоод 5 дугаар байранд орчхоор нь зайлвал өөрөөсөө харамлж мөнгөө хурааж ийж гитар бэлгэлжээ. Тий, тэгсэн чинь Элвис Пресли уул нь ундаг дугуй ч юм уу ингээ тоглоом буу ч юм уу те өөр гой билег авна гэж бодож 11 настанда. Тэгсэн чинь гитар өгөөд хүүнд анх Элвис Пресли тэр билег таалагдаагүй ингээ. Тэгээ одоо яах вэ? Яалчгүй тэгэл билег аваад. Тэгсэн харин сүмийн номлогч за тэгээд авах ах нар нь гитар тоглохыг зааж өгөөд ингээ жилийн дараа Элвис Пресли гитараа хөөрхөн тоглолтог болсон байсан гин. Тэгээд өөрийнх нь дурсамж байд юм байлээ. Би ингээд олон хүмүүсийн өмнө гарч дуулна гэдэг бол миний хувьд там байсан. 5 хүний өмнө гар дуулна гэдэг л өстой амар хэцүү байсан. Би маш их жимхэн хүүхэд байсан хүүхэд байхдаа гэж дурссан. Тэгээс сургуульд байхдаа Элвис Преслиг ээжийн нялцгаа гэж ингэж хөвгүүд нь шоолдог. Тэгээд зодддог. Нэгмүү хогийн хөгжим тоглоддог хөдөөний мангар гэж бас дээрлэгдэг. Эсвэл бүр гажиг амтэн гэж дээрлэгдэг байсан гинэ. Оо за за. Тийм тэгээ айгүйх дээрлэх үлдэг байсан. Ийм юм байна лээ. За тэгээд ер нь бол Элвис Пресли ямар ч академийн хөгжмийн академик мэдлэг багхгүй. Нас уртлаа нот уншиж сураагүй. Рок н ролын хаан. Сонсоглороо тоглоно. Бүх юмыг сонсоор. Тэг үнэхээр супер авьяастай. Тийм байна, тийм байна. Бүр төрцөн юм байна. Үнэхээр төрцөн юм байна. Төрцөн юм байна. Тий. За за. За ийм. За Пресли Преслигийн дуртаг. За би ингээд хоёр зургийг харлаа л да. За. Одоо зургийн энэ зургийг манай найруулагч үзүүлэх баг. Эн ганцаар ахвас нэг зураг байгаа. Нүүд нь болохоор ингээд Элвис Преслитэй ингээд яг хүүхдтэй ингээд тэрчсэн ингээд зураг байгаа хгүй юу? За. Би нэг л юм гайхлаа. За одоо бол яаштэ өсчөнд орохоор бидний үсийг ингээд одоо ингээд ийм аваалж босгохын тулд ингээд нэг ийм нарийнхан ийм одоо шүүртэй самартын одоо нарийнхан ингээд ингээд амар ингээд ширүүн болгож аваад зүрээд тэгээ ингээд аваалгаж босгодог байхгүй юу? За. Тэг би энэ үснийхэн засалтыг хараад за манайхан дээр үед нөгөө ярьдаг штэ ингэж үсээ дээр ингэж болохоро молконы лац хийчдэг байсан гэдэг тийм энэ завлохоор задгаа тавьчих ус байгаа даахгүй яаж ингэж босгосон юм бол гэдэг бүр уул ууш харагдчихэв нү уул ууш өссөн байгаа штэ тэр нүсэр үс байгаа штэ овоойсон харин тийм яаж ингэж үсээ застдаг байсан болдоо гэж зүгээр надад бодогдчихэв. За Пресцилла Н. Вагнер 1945 оны 5-р сарын 24-нд Нью-Йорк хотын Бруклин дүүргийн эмнэлэгт төрсэн. За ээжийн талын өвөө нь Норвег хүн байсан бөгөөд Америкт цагаачлал ирээд Шотланд, Ирланд, Англи гаралтай юм бүсгүйтэй ханилан суусан юм байна. За ээжтэй. Үгүй. Одоо өвөөг нь ярьж штеп. А өвөө юм уу? За Пресциллагийн хувьд болохоор бага насныхын тухай тийм мэдээлэл бол ер нь их хомс байд юм байлээ. За ямар ч гэсэн ээж нь бол боловсрал мэдлэг сайн эзэмсэн. За аав нь болохоор бүр нэгдсэн улсын арми тэнгисийн цэргийн нисгэгч хүн байсан. Зөө. За ингээд царайлаг сайхан охины үед бол ерөнхийдөө нөгөө тэр их хямралын жилүүд ард тоторсон байсан учраас ээлүс шиг тийм үлмэн зэлмэн бол өсөөгүй. Харамсалтай нь аав нь 1945 оны 11 сард буюу охиноо төрснөөс хойш ерөөсө 6 сарын дараа онгоцны ослоор
нас сурцсан. Нөгөө байлдааны онгоц нисгэвч байсан учраас байлдааны онгоц нисгэвч байсан учраас. Ингээд 1948 онд ээж нь одоо аавын нас орсноос хойш 3 жилийн дараа буюу Присцилаг 3 настай байхад нь агарын өвчний нисгэвч Пол Бигл гэдэг залуутай гэрэлсэн. За ингээд Присцилагаас гадна дүүнэр нь болох Дональд, Мишель болон Джеффри Томас гэсэн юм ихэр дүүнэрийн төрүүлсэн. За. За ингээд аавын нисгэвч аав нь нутаг заагдан томилт авах бүрд ер нь ингээд гэр бүлэнд дагаал нүүштэй. Тэгэл ингээд өнөг Коннектикут, Нью Мехико, Мейн, Техас мужуудад бол амьдарч байсан. Тэгээ олон нүүж байсан. Охин ер нь бол айгу тийм хүн тусдаг гэсэн юм байна л да. Аа одоо эн чинь өсвөр насны хүүхд ингээд ийм нүгэдэж штэ. Тэр шинэ газарт очих үедээ ингээд хүмүүст нь таалагдахгүй байх гэсэн юм айцтай болоод тий. Дутагшоогоо бүрэг юм ичимхий охин болсон байсан гэж бүр хожуул ойлгосон гэж Присцила дурсан байт юм байна. Аа за. За сүүлд 1956 онд хойд аав нь Баруун Германы Вейсбайден руу томилогдоод Грэхн нь ингээд дагаж нүх шаардлагатай болоод тэгээд хаасан Баруун Герман руу нүх болсноо дуулаад арэ гэж ингээд дунд сургуульд ороод найзтай болоод байж чин наах ингээ дахиад ийм хол нүклэгээд явахгүй гэдэг нөгөө чи өөрч дуулаад бөө юм болсон байна. Тэгээ тухайн үед 11 настай байсан бяцхан охин бол ирээдүйн нөхөр нь болох 20-р зууны хамгийн тачаангуу дуучин залуутай одоо герман танилцсан гэдэг бол төсөөлөвчгүй л байгаа шүү дээ тий яаж ч бодсон. Сэний юм тий. Аа. За энэ хоёр германд анх танилцсан. Баруун герман танилцсан. За 1950-ад он бол за хүйтэн дайн бүрийг ийд галзуурж ирсэн үе. Тэгээд Америкууд болохоор ингээл цаанс ч Оросууд цүмэн бөмбөг хайна гэж айгаад байдаг. Оросууд болохоор Америкууд битнэлүүд айрын цүмэн бөмбөг хайна гэж хоёр талдаа ингээд айлгаад байдаг. За ингээд ер нь баг л өнөө маргааш хүд дэлхийн 3 дугаар тайм болно гэж байнгын юм айцтай байсан. За ингэсэн чинь Элвис 1954 онд албан ёсоор дуучны хуваар ингээд дебют буюу анхныхаа цомгийг гаргаад танигдаад үе янзыг гоё алдартай болсон. Өөрөө алдартай болсон. За ингээд байжсэн чинь 3 жилийн дараа буюу 57 онд нэгдсэн улсын цэргийн үүрэгтнийг нь хуваар Элвис Арон Преслид айрамд алпах зарлан иржээ. Аа за. За. Танигдчихява. Яг ид танигдчихява. Дуучаад алб хаахгүй татгалцах боломж бол бүрэн дүүрэн байсан гэж үздэг юм байна. Эргэн тойрных нь ч гэсэндээ айрын битэн яваа чи 2 жилийн хооронд чи мартагдчихнаа. Арай гэж танигдчихэж яах юм бэ? Яваад яах юм бэ? Гэжээсэн. Тэгсэн ер нь бол миленд амглан зоргоороо зантаа Элвис Пресли 22 настай. Би явнаа. Би айрамд явнаа гэх тийм. Тэгээд дуучны карьерийг хайчаад шууд өөрөө сайн дураараа айрамд алб хаажээ. Тэгээд магадгүй зарим юу матлагдаагүй ч гэсэн зарим хүмүүс болохоор Америк нэгдсэн улсын засгийн газар нөгөө залуучуудыг ингээд айрамд татах гэж Элвис Преслиг албаар одоо үзэл суртлын зорилгоор явуулсан, тохиролцож явуулсан гэж үздэг. Гэхдээ энэ бол батлагдаагүй. Зүгээр ийм домок шиг юм яриа байдаг. За. За тэгээд ингээд Элвис Пресли цэрэгт очижээ. 58 оны 3 сарын 24-нд цэрэг татагдаад 60 оны 3 дугаар сарын 5-нд нэр төртөөгөр цэрэгээ алба хаагаад талагдчихэ. За ингээд алба Баруун Германд байрлах 3 дугаар хуйх дивизэд хаасан гэж байна. За. За тэгсэн энэ хоёрын амьдралын зам мөр Германд огтлцсон байгаа юм. За Элвис Пресли тухайн үед ингээд дүнгийн танигдчихсэн од. За Холливуудад бол ер нь бол олон жүжигчид ингээд яг Элвистэй ижилхэн алдартай жүжигчид цэргийн зарлын ирэхэд татгалцчихсан. Гэхдээ Элвис Пресли зөрөөд зэрэгт явсан. За харин Лиза Мари Пресли бишээ Пресцила Пресли болохоор эцэг ихээ дагаад хүчээр сонголт өгөөд тэнд очсон байсан. 59 оны 100 гэж байгаа. За Элвис Пресли ингээд өөр халагдхан төхөөд хаал зэрэг болсон. Оо ингээд сэргээсээ гадуур эн тэнд үжилгэнд оролцдог тийм юм нөхөр байсан. Цэргийн баазаасаа гадуур баг нийгмийн амьдралтаа болцсон байсан. Тэгсэн Пресцилагийн хувьд ердөө 14 настай байсан ер нь маш гоё үзэсгэлэнтэй хөөрхөн охин байсан. Үгүй харин одоо энэ нөгөө нэг яг тэр үе залуугийнхын зургийг харуулдаг аахгүй юу? Үнэхээр үзэсгэлэнтэй. Үнэхээр үзэсгэлэнтэй. За хойло хамтраалагч ярьж цаашаа танилцсан түүхийг ярьж үгэ. Улаанбаатар хотод 18 цаг 24 минут болсон. Нэвтрүүлгийн хамтраалагчаар бөөрө бүнди төлбөө үзүүлээ. Цистон хамтраа ажиллаж байгаа. За хавар намар ялангуяа намартаа бол ер нь цистон уугаад байгаа. Одоо заавал охид эмхтэйчүүд биш би хүртэл ууж байгаа. Уусан. Тэ тэгэд ер нь бол ингэдэм байх. Хүйтэн сэрүүний өвөрлөлт эхэлж байгаа талбаатаагаар охид бүсгүүчүүд доороосо даарах дархлаа сулрах үед цистит сэтэрдэг юм байлээ. Энэ сты ядраатай өвчин байл шүү. Ер нь бол яг хуу цистит гэдэг лэр зэрэг нөгөө нэг энэ шээсний замын өрөвсөл гэж ойлгож байна л доо. Ер нь бол аха. За тэгээд цистит өвчний хэрэг бүрэн эмчлэхгүй бол давсгны ханд зарч одоо шээс задгарах те за бүөр өвдөж одоо өксөх замын халдвар гэсэн үг л дээ. Ер нь бол одоо ингээд өксөх замын халдвар гэдэг чинь доороосоо ингээд дээшээгээ өксөөд нь штэ. Тэгээд ингээд шээсний замын өрөвсөл гэж яагаад шээсний замаар оронготой бөөрийг очиж өрөвсүүлээд байдаг хэвхэ хамгийн гол нь. Тийм учраас бөөр өвдөж бөөр сэрэг чинь. За тэгээд цистит
өвчний үеийн зовирууд бол одоо шээс ойр ойр хөөрн цустаа шээлтэй тэнгууд ингээд хамгийн зөвүүн нь ойр ойр хөөрөд байгаа мөртлөө гардгүй нүшээс амар хэцүү би нэг хүүхэд байхдаа ер нь нилэн дээр үддэгсэн тэр үед айгүй хэцүүш тэмүүг ингээд давстаа хар цайн дээр эсвэл нөгөө нэг юм магний илүү нэг юм ягаан юм ингээм имисанд байдаг юм аа тим юмтай юм халуун ус мусн дээр ингээд суугаад тэнгууд нөгөөдх нь тусал туслаар ингээд шээсмэс нь гарна айгүй хэцүү ер нь бол айгүй хэцүү тийм болохоор одоо ингээд хөвлийн доод засаг давсаг орчим шээсний сүвээр ингээд шархирч өвдөх гих мэтчлэн ийм зовирууд илэрдэг тэгээд цистит өвчин үүсгэгч бактерийн гадна бүрхүүлийг задлах зорилгоор цистом болон энэ реналка юмуудыг хавсруулан уух шаардлагатай шүү. Цистит энэ цистон гэдэг энэ имийг циститийн үед 3 сар тууштай уух шаардлагатай гинэ. Тийм. Тэгээд циститийн хурц үед антибиотик имтэй хамт антибиотикийнхоо хамт 2 ширхэгээр өдөрт 2 удаа уух юм байна. За антибиотик имчилгээ дууссны дараа үргэлжлүүлээд цистон имээ 2 сар 2 ширхэгээр өдөрт 2 ширхэгээр өдөрт 2 удаа 2 сарын туршид уунаа гэж. Өрөвсөл учраас яалтчгүй антибиотик уун өөр арга واخгүй одоо антибиотикаар л өрөвслийг дарах штэ тий. А цистон ч өөрөө нэг урамлын найрлагатай учраас ямар ч хор нөлөө байхгүй. Тэгээд тэр 3 сар мараар уу гэдэг. Антибиотик эмчилгээ бол үсрээл хамгийн дээдлтэй нэрэ 5-7 хоног л байгаа шүү. Тэрнээс дээш уух юм бол антибиотик ч өөрөө хор штэ бас хэцүү штэ. За тэр нөгөө нэг реналка сироп нь болохоор зэрэг яагаад уух хэвээр бай хавсарч уух хэвээр гэхэлэр зэрэг нөгөө нэг тэр нөгөө миний төрөний дурдсан хурц зовируудыг дар арилгадаг аахгүй юу. За реналка сироп нь сироп юм баггүй юу. Том гон бол 15 мл-ээр өдөрт 3 удаа 14 хоног уу. А хүүхэд бол 5 мл-ээр өдөрт 3 удаа ингээд уудаг байгаа. Тэгэд реналка юм сироп хэлбэртэй учраас хүүхдүүд бас их дуртай уудаг. За ингээд илүү дэлгэрэнгүй мэдээллийн яг албан ёсных нь эмч төлөөлөгч нараас 8083 85 88 93 99 96 гэдэг утсуудаар авраад ээд мэдээж бүх химийн сангуудаар борлуулагдчихж байгаа. За урамлын гаралтай юм уучраас одоо янз бүрийн нөгөө имийн жормор гэхгүй. Тэг жоргоо болгоо тий. За ингээд төвтрүүлгийн хамтран айлгчаар бөөрөө бүндэтэл бүүцэлээ цистон хамтран ажиллаж байна баярлаа. За Радио 3 дугаар студиэс үчиэчэр нэвтрүүлэг хайрын түүхээр үргэлжлүүлж байгаа. Өнөөдөр Элвис Преслигийн хайрын түүхийг ярьж өгч байна. За танилцсан түүхэн. За Пресли бол одоо одын үеэр базаасаач гадуур нийгмийн амьдралтад болсон байсан гэж сая чи ярьлаа штэ. За тэгээ Преслила болохоор өсвөр насны дээр ирчихсэн ийм үеийн нээсэн. За түрүүний миний хэлсэнчлээ Элвис 24-тэй Пресцила 14-тэй байсан гэсэн. За тэгээ ээжсэн чинь нэг өдөр ингээд Пресцилагийн одоо төөд чинь баруун гарманд очиодоос хөөхөн найз мэдтэй болсон маа штэ. Тэгвэл чинь нэг Кари Крант гэдэг найз нь ирээд рок н ролийн хаан оролцох үжлэгт оролцох бол хийж чинь мэдээж охин мэдээж юу гэж татгалцах вэ тэгээл гээ штэ. Яг нөгөө 14 15 гэдэг чинь яг хүүхдүүдийн өсвөр нас штэ. Ингээ 1959 оны 9-р сарын 13-ны өдөр охин найзуудынхаа хамтаар баазаасаа чөлөөгөр гарч ирсэн Элвис Пресли гэдэг царайлаг дуучныг амдаар нарахаар явсан ба. За очих замдаа мэдээж л нөгөө нэг залуу охины хувьд сандарч байсан оцныхоо дараач гэсэн Элвисийг хараад шууд ингээл цог тусаал ингээл таг гаццсан. Ингээл тэн чи хамгийн гоён заяо Элвис ч гэсэн охиныг хараад анхны харцаар дурлцсан. Чихтэй. За энэ бүр ингээ хамт байсан тэр нөгөө хамт ингээ байж байгаа хүмүүсийн бодит дурсамж хүртэл байдаг л да. За ерөөсөө тэр үйлчлэг дээр Элвисийн хувьд бол Пресцилагаас өөр хүн огт байхгүй байгаа юм шиг байсан. 24 настай залууд 14-тө бэлсгэх охин бүр ингээ 9-р ангид сурдаг ажилсан. Ахаа би ингээ 9-р ангид сурдаг шүү дээ гэж заяа. Аюу. Өөр Элвис ахаа. Яа. Элвис ахаа би 9-р ангид сурдаг. Элвис тийм элдв дэдийн цохисгүй авир бол гаргаагүй одоо ингээд заваарал тий ба насны хүүхдгийг ингээд тийм заваа ерөөсөө завраагүй тий. За харин гитара аваад дуулах болгондоо Пресцила зориулж дуулж ирсэн. За үдшилтэйсэн найз нарынх нь одоо нэгнийх нь ийм дурсамж байна. За бид нар рок н ролийн хааныг амдаар нарах гэдэг ингээд бүгд догдлоод сандарсан байсан. Тэгээ рок н ролийн хаан байна харин тэнд бараа үстэй царелик окныг хараад өөрөө сандарсан байсан. За баргал ярь чадахгүй түүхтчээд ээрч мураад яснийн маш тод сандгаа. Тэгээд од ч гэсэн хүн юм байна гэж тэр үед бодогдчихсэн гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр үнэхээр Элвис үнэхээр чин сэтгэлээсээ хайртай болжээ тий. Тийм дурлсан. Тийм байна. Тийм дурлал чинь нэг өөр хайр чинь нэг өөр шүү дээ тий. Үнэхээр яг дурлсан. Тэгээд бүр за энэ үгэн аяг гоёгаад за од ч гэсэн хүн л байдэг тий гэдэг энэ үгэн аяг гоё зэ бүр ингэж дурсаж ярьсан байдаг. Ингээ бүхэл оройжин Элвис Пресцилада зориулан дуулж, яриа өгдөж, охин ч
бод залуугийн анхаарлын төвд орсондоо иччиж маш их бие иржсэн. Тэгээд ингэж өөрийнхөө намтар номон дээр бас бичсэн дурсамж нь байдсан байлээ. Тэгээд Элвис Саул хийвэл миний анхаарлыг татах гэж хичээж байсан. Сонирхохгүй байгаа мэт аашлах тусмал улмал над руу ингэж тэг хандарч исэн тий. Рок н роллын хаа надад хаалагдах гэж хичээгээд байл гэдэгт үнэндээ би ерөөсөө итгэхийгүй. Тэ од хүмүүс октор тоглол хайдаг гэж сонсчихсан болохоор аа яг л ингэж тоглолт юм байна гэж бодож исэн гинэ. За гэж бүр дурсамжтай дээр бичсэн байлээ. Ингээд үдшилийг дуусгаалдад манай хоёр одоо хизээний найзууд юм шиг инээж хөөрөлдөө дотн ярилцж агаад охиныг явахд Пресли дугаарыг асуусан юм байл та. А тэгтээ Пресцила дугаар бол өгсөн. Гэхдээ өөр лүн залгана гэж ох төсөөлөг байсан гэж байгаа байхгүй. Хин ч гэсэн тэгэн шүү дээ. Тийм супер од ингээ өөртөнд ихэр юу гээл намайг юу гэж тоохов дээ ийм супер од л гинээс тэгээ. Тийм шүү дээ. За. За, тэгсэн ингэчээ. За ингээ энэ хоёр ингээ уулзсад дугаарыг авлаа шүү дээ, тэ. Тэгээ ингээ тэгсэн чинь дүнгэж маргааш нь шууд ерөөсөө л маргааш нь гэрийнх нь утсан дуугарчээ. За. За, тэгсэн юу байсан? Шууд ингээ аав нь утсыг авсаа гэж байна. Тэр юу нэ Пресцилиг аав. Тэгсэн харилцуурийн цаанаас рок-н-роллын хаан Элвис Пресли. Тэг хоолойг ин аав нь таньсан гинэ. Энэ Элвис вэ ингээд. Аа ямар юм бэ ёо. Алдагтаа болсон. Тэгээ ингээд тий баны уу ингээд ингээд. Тэнгүүд шууд ингээд хоолойг ин таниад тэгээд анх бол тэгж мэдсэн гэж байгаа. Тэгээд ямар ч байсан ээж аавах нь эзгүүд ихэнхтэй ингээд ээж аавах нь эзгүүд дандаа тэр хоёр уцаа улаас л ярддаг байжээ. За дуучин залуу ингээд ботхоор ер нь бол тэгсэн гин нөгөө дуучин Элвис Пресли яриад идэг өөрөө Пресцила хүртэл ингээд нөгөө дуучнаа ярихыг хүлээгээд өөрөө бас дурлаад байгаа мүү яагаад гэв юм хичээлээ ойлгохоо болоо нойр холноосоо гараад юу дурлалгүй яад юм угаасаа. Тийм тэгээд энэ хоёр эхлээд ээж аавах эзгүүд бах уцаар ярддаг байж байгаа. Сүүлдээ Элвис охиныг болцоонд ураад. За. Тэгээ тэр баруун германыхаа ингээд нэг хотынхаа гудмуудаар хамт алхаад дуудуулж өгөөд пянза бэлгэлээд. Тэгээ ер нь бол нэг гэсэн до Элвис Пресли өөрөөсөө 10 дүү охин тухаангууд оролцсон байсан. Тэ? За тэгээд удаачгүй Элвис Пресли нэрээ чин сэтгэлээсээ ингээд сэтгэлээ илчилсэн юм байна. За. Тэ. Тэгээ сэтгэлээ илчилээд нөгөө охин эргэлц яагаад тэрэнд нь эргэлзээгүй юм бэ гэсэн чинь би ээж автач уулзмаар байна. Америкуудын хувьд ээж автаа нь уулзна гэдэг үл энэ маш сериосны. Тэ үнэхээр одоо чухал хүндэтгэлтэй хандж ийн гэсэн үг. Тэ ээж автаа чи уулзахгүй татгалзаад байвал энэ харилцаад гүнзгийрэхгүй хэсэхгүй байх. Шууд тийм ингээд уулзаад хид хид болцсныхаа дараа би ингээд одоо сэтгэлийн илчлэлийнхээ дараа би ээж автаа чи уулзмаар аа гэсэн. За. Ингээд соёлынхаа дагуу бол нөгөө охин ч гэсэн энэ хүн чин сэтгэлээсээ надад таартай юм байна гэд. За ингээд шашны хатуу үзэл өрөмтлийнхээ дагуу бол ээж аав нь одоо юу гэдэг тийм ийм өөрөөсөө 10 ах ийм хүнтэй уулзцохыг бол зөвшөөрөхгүй. Тэгсэн манай ээж аав зөвшөөрөхгүй ч гэдэг нилээн татгалцсан юм байна. Би 14-тээ тэгэхээр чи та 14 24-тээ. Тэгэд Элвис Пресли бүр ятгсаар аваад би ээж аавтаа чи өөрөө уулзнаа. Би уулзмаар чи зөвөр уулзуулаад өгөх гэд. Тэгэд ямар ч байсан Пресцила зөвшөөрөөд за ингээд Элвис Пресли жоохон цэргийнхэн хувцыг ч юм чихтэйхэн гоё идэхгүй тэл нөмсөж аваад. Тэгэд дурлал тохныхоо ээж аавтаа очиж уулзсан гэж. За бас зөргөтэйч нөхөр юм. Тэгэд яг ингээд гоё цэвэрхэн хувцалсан царайлаг юм залуу цэвэрхэдэй. Элвис хаалгаа ингээд онгоолсон чинь аав нь бол эхлээд танаагүй юм шиг байна. Нэг тийм цэвэрхэн аятайхан залуу цэрэг хувцтай залуу байсан. Гэтэл ээж нь хараад шууд Элвис Преслий байна. Яна. Ээж нь бол зөвхөн шууд шүтэн бишэрсэн. Тэгээ тэрийгэч нуугаагүй гэдэг юм байна. За. Тий. За ингээд ээж хоёр нь тийм том од залуу. Тэгээд ингээд охиныг ингээд нэг юм зүгээр л нэг юм далжгансан биш маш хүндэтгэлтэйгээр ирээд би танаа охинтой ингээд үргэж болох уу гэд ингээд ёс журмынхаа дагуу маш гоё гойсон учраас ээж аав нь бол юм дээр намтар дээрэж гэсэн гэдэм бил. Элвис Пресли өөрөө айгүй гоё ёс төртэй найз бүсгүйгээ гойсон ээж аавс нь. Ээж аав нь ч гэсэн нас нь бага ч гэсэндээ зөвшөөрсөг гэж аахгүй. За. За ингээд 60 онд Элвис Пресли цэргээс халагдсан. Аха. Америк руугаа буцсан. Тэгээд хизээ хойно энэ зур гарч ирсэн байт юм бэлээ. Яг ингээд онгоцны буудлын дээр хин Пресцила үлдчихэж байгаа шүү дээ. Аав нь тийч гэрн Америк юу Германда. Тэгээд Элвис Преслиг гаргаж өгч байгаа зураг санаандгүй ингээд папарацуудын дүрэнд өртөөд тэр нь хизээ хойно дэлгэцсэн байт юм байна лээ. Тий. За тэгээд энэ хоёр Элвис Пресли Америкт очоод тэгээд баян өдр болгон Пресцила руугаа уцаар ирдэг байсан. Тий. Тэгээд ер нь бол Пресцилаг сургуулаа төгсгийг нь хүлээсэн Америкт эргэж ирэхийг нь хүлээж ирсэн гэдэг юм байна. За, за хоёлаа хамтран алгчаа ярсныхаа дараа үргэлжлүүлье. Улаанбаатар хотод 18 цаг 35 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран алгчаар ихтгэл төгс хэрэглээ, Voyage байрта бүлэг хөтөлбөрөөр хамтран ярьж байна. За, усуугаад, цэвэр Voyage усныг уугаад, тэгээд бүглөөндөө цуглуулаад та 2 хүн байртаа болох юм байна. 100 хүн телевизтэй болно.
ухаалаг утас 30 хүнд өгнө, ундаг дугуй 30 хүнд өгнө, PlayStation 5 30 хүнд өгнө, сая төгрөг шууд бэлнээр 3 хүнд өгнө. За ингээд Voyage-ийн бүхэн жилийн хэрэглээ гэдгээд маш гол том том олон шагналтай юм байна. За тэгэхээр та одоо яаж оролцох вэ гэхээр шүү дээ. Усаа уугаад бүлөө цуглуулж агаад Voyage брендийн одоо яг миний одоо хэлэх дэлгүүрүүдэд очихоор Voyage брендийн сурталчилгааны ажилтнууд байгаа. Тэнгүү тэр цуглуулсан 10 бүлөөгөө өгвөл шууд одоо 10 бүлөөгөр нэг суглал авна гэсэн үг шүү дээ. Аваад цуглаагаа газар дээр нь усаад ямар бүлэг хойчгаа шууд арах боломжтой заа ёо. За 20 бүлөөдөө очих юм бол 2 суглаас уулах нь шүү дээ жишээлбэл тий. За Улаанбаатар хотод за энэ 3 бол оргилын салбарууд шүү. Оргил хабар маркет 21 Амгалан Энкантогийн оргилуудад заа ёо. За одоо энэс доош дандаа номин шүү. Номин агуулах худалдаа чулуу аваа, улсын төлбөрийн номин 32, өнөр, наадам центр, ярмаг, нисэх, түмэн, Алмарт, 10 дугаар хороолол, 3 4 хороололтын номлаас ингээд эдгээр бүгдээрээ номингууд заа. За энэ номингуудад очиж болно. Нөгөө бүглөө авчиж өгөө. Оо яг байна. Орон нутагт болохоор зэрэг Эрдэнтед Ачит хоолын бүхний төв Дарханд Аполло супермаркет шинэ оролт гэдэг штэ Аполлочо. За бүрэн ар супермаркет Архангай аймагт Дорнод хүнс худалдааны төв, Өмнө говь Цолон бөөний төв, за Дорно говьт Зэта худалдааны төв дээр бас яг ингээд бөглөөгч наах хүмүүс зогсож байгаа. Ингээд авчиж өгөөд газар дээр нь шууд суглаад явчих нь. За ингээд тгээж явж байгаад 11-р сарын 11-нд 2-р дахь азтныг 11 сарын 11-нд ихнийхэн заа юу. За 12 сарын 25-нд 2-р дахь азтан Google Цигимен болон Voyage Mongolia Facebook пэйжээр лайв тодруулах нь байна. Нөгөө байрны хаалтнуудыг тодруулах нь шүү дээ, тий. За тэгээд та хөтөлбөрийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг Voyage Mongolia гэж латинаар очиад Facebook-эснаас авах боломжтой байгаа шүү. За ер нь бол энэ Voyage усыг бомбтын аршааны судалтаа 120 метрийн гүний усыг 6 давхар шүүлтүр бүхий сүүл үеийн дэвшилтэт технологиор урву осмосын аргаар шүүн цэвэршүүлдэг гэж шүү. За ер нь одоо ингээд цинхэр ногоон гэсэн хоёр Voyage байгаа. А ногоон нь бол нөгөө нэг pH-д зөөлрүүлсэн шүлтлэг ус нэхгүй юу? Үнэхээр гоё зөөлөн. А тэгээд савлгааны үед бол энэ ча 5 литр дэвч ус байгаа. Одоо нөгөө нэг жижигхэн савтаа ус байгаа. 1.5 тааш ус байгаа штэ, тий. 6 төрлийн савлгаатай ер нь бол. Voyage-ийг ер нь бол ихэнхдээ хүмүүс сонгодог. Тийм. За илүү дэлгэрэнгүй мэдээллийн 77-55-55 гэдэг утаснаас аваарай. 77-55-55. За мэдээж сүлжээ болон хүнсний дэлгүүр бүх зах бүүний төвүүдээр Voyage ус маань борлуулагдаж байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар этгээл төгс хэрэглээ Voyage байрта бүлэг хөтөлбөрөөрөө хамтран ажиллаж байна. Баярлалаа. За үчээчэр нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс хайрын түүхээр үргэлжлэн хурж байгаа. Өнөөдөр Элвис Преслигийн хайрын түүхийг ярьж байна. Ингээд 1962 оны 3 сард Присцилла 17 нас хүрлээ. Ингээд Элвис дуралд огноо Лос Анжелес дуурсан. Одоо энэ хоёрч ингээд танилцсанаас хойш 3 жил очлоо штэ тий. Ингээд суперод болсон залуу дуралд бүсгүйгээ Америкт авчирч олонний нүднээс далдхан хамттай ястаа жинхэнэ болзоо товчорлаа хийсэн гэдэг. За ер нь энэ үеэс хойш тэднийг одоо бинээсээ салаагүй гэдэг юм бэлээ. За 1960-ад онд Элвисийн карьер бол ийд мандж байсан болохоор найз охиндоо болсон ингээд зарлчих юм бол одоо борлуулалт карьертэн ч гэсэн нөлөөлөх учраас Присциллагийн тухай одоо бусдаас нууж исэн. Гэхдээ Элвис өөрийнх нь ийм яриадаг. Үнэхээр гой заяа. За. Сонийн далавчиг ийм эмзэг нарийнхан амтныг цөөвөр чоншиг хүүхнүүд тастаад ичж штэ гэж хэлж исэн гинэ. Фэн хүүхнүүдээс хамгаалаад ичж тий өөрийнх айлтаа эмхтэй. Тэгээ дээрэс нь эн чинь нөгөө нэг үнэхээр өөрөө дурлцсан. Одоо ингээ юу гэдэг зүгээр нэг юм ингээд ашиглаад өнгөрийг гэж бодсон хүн бол ингээл тухайн үедээ ингээд нэг юм яс бос за авир ааш гаргаал өнгөрч байсан. Эн чинь нөгөө нэг ингээд бүр ингээд хайрлаад ингээ хүрч чадахгүй 3 жил ингээ алсын занаас хуржаад харьцчаад 17 нас хүрэхээр нь одоо ингээ яг уйлцж штэ тий. Тий ээж аав ч гэсэн охин насан турх өстой гэж зөвшөөрсөн юм байлээ. Яг байна. За ингээ цаг хугацаа өнгөрсөөр Элвисийн карьерч мандаж Присциллач нас биен хүрч ингээ Грэслендх алдарт хашт нь бол нөөж очисон байдаг. За ингээ хосуу танилцсанаас хойш 8 жилийн дараа буюу 1967 оны 5 сарын 1-нд Лас Вегас хотноо гэрэлсэн. За албан ёсны өрмийн ёслолнод Аладин чөт бодолд та үнэхээр нэгэр болсон. За ойрын үрэлийнх нь 100 гаруй хүн өргөцсөн байт юм байлээ. За хөрмөн дээр шинэхэн хосууд маань Элвисийн алдарт Lonely Tender дуун дээр нь бүжиглэж Басара Калифорнид өнгөрсөн. За Басарынхаа үеэр хөрмөнд нь оролцож амжаагүй найзуудтай зориулж хит хитэн бас гала тоглолт хүлээ авалт хийсэн гэдэм байлээ. Ингээд хосуудын одоо хөрмийн тангараа өргөснөөс нь хойш яг 1 жилийн дараа охин Лиза Марин
төрсөн. За ингээ хүсэн үлээж дурлаж яж нийлсэн энэ харилцаанд нь Элвис нэр алдарт гарахын хэрэгээр бас анц ав үүсч эхэлсэн байгаа. За охноо төрөхт нь нөгөө чухам сайн эцэг шиг байсан Элвис ингээл удалгүй ингээ гэрте үзэгдгээ болсон гадуур дотор хүүхнүүдтэй нэр холбогдох болсон байгаа нэ Присцила энийг гадралж байсан ч гэсэн ямар нэгэн байдлаар хил ам хөрүүл тэмцэл бол хийгээгүй. Тэстэ нөгөө нэг харсан ч хараагүй мэдсэн ч мдэггүй л мтэгэл төвчээлээс. Тэгээд өөрийнх нь дурсталд ингэж хүтсэн байлаа. Гадуур өөр хүмүүстэй уялзалтад байгааг нь мэдж байсан ч хэрэг зарга хийх хэмжээний асуудал бол байгаагүй тий. Ямаатай улаан цай ингээд гардсан мартсан ч гэдэм үү. Ийм юм бол байгаагүй юм бэ лээ. Гэхдээ бүхэл амьдрал нь ердөө Элвисийг л тойрон хүрээлж амьдарч байсан. Присцилагийн сэтгэл санаа нөгөө өөрийг нь тоохгүй тий. Алдар хүн шүтэн биширэгчэд найз нөхөд гээд явдаг нөхөртөөл үнэхээр их гомдж байсан. За Элвист ингээд гадуур өөр амьдрал өөр хүрээлэлд байгаа тахад Присцила болохоор Элвисээс өөр харах хүн байхгүй байсан гэсэн үг шүү дээ. Аа нэр тийм л юм зайлгүй тий. Тэр нэг том эдлэн байшинтан тэгээ ганцаарх нөхрөө хүлээгээд нөгөөдх нь ирдэг үү. Аа яг үнэ. Тэнт ч тоглолттой, энт ч бичлэгтэй, тэнт ч юм харгамжтай гэдэг. Тэнгүүд ингээд ганцаардаа түрхий бас аягүйхэл гомдчил байсан юм байл л тий. Аа. За тэгээд энэ хоёрын салалт за ингээд 1972 онд Присцила төвчгэй байгаад за ингээд ерөөсөө нөхрийнх нь явдал суудланч дийлтгэ байсан гэж үзээд тэгээд за хоёлаа салья гэж Присцила төрүүлж санал гаргасан юм байлаа. Тэгээд яг ингээд энэ саналыг ч гэсэн Элвис Пресли хүндэтгээд окей гэд ингээд энэ хоёр салсан Присцилаг явуулсан. Тэгээд рок-н-роллын хаан Элвис Преслигийн амьдралдах цорын ганц гэрлэлт ердөө 6 жил үргэлжилсэн гэж үздэг. 73 оны 10 дугаар сарын 3-нд эн хоёр ингээд салсан байт юм байлээ. Гэхдээ яг уу гэрэлсэн амьдар хамт амьдарсан хугацаанд 6 жил гэсэн энэ хоёр чинь одоо би 3 жил хэлцаад 3 жил болсон. 8 жил шттэ. 8 жилийн дараа уулзч байгаа 14-тө байхад нь энэ хоёр чинь юу яагаад 8 жил 14-тө танилцаад 17-та гэрэлсэн биз дээ. Тийм баха. Энд чинь 17 өрхийн хүлээж байгаа 17-та гэрэлсэн шттэ. А тийм байна, тийм байна. 62 онд байна, тийм байна, тийм байна. А за за. А биш ээ 67 онд гэрэлсэн юм байна. Тийм 67 онд гэрэлсэн. Тэгэхээр 8 жил байгаа шттэ. А тийм байна. Тий. 8 жил. Тэгэхээр тэр 8 жил дээрээ 6 жилийн хамт амьдарсан 6 жилийн нэмэхээр 14 жил ер нь бол харилцаа холбоотой байсан шүү. А яах нь аа. За тэгэд ямар ч энэ хоёр ер нь бол яг нэг нэг Европ маягаараа гэдэг юм Америкуд шингээд юм хэдийгээр салсан ч гэсэн харилцаа нь бол маш сайн байсан. Хоорондоо ингээд тий ярилцдаг нөгөө охинтой уулзраас тий ер нь Элвис Пресли гэхдээ энэ салалтаасаа маш хүчтэй сэтгэл зүйн хувьд цохилт авсан гэж зарим намтар судлаачид үздэг. Зарим нь бол угаасаа тэр хит их алтар нэрийн нэр сүрэнд өөрөө бол дарагдсан гэж үздэг юм байна лээ. А зарим хүмүүс бол ер нь л үй үй тэр ингээд салсныхаа дараа сэтгэлээр унаад Пресцилага айгүйх боддог байсан гэж. Тэгээд би чамайг ерөөсөн нэг чи миний бодлоос гарахгүй байх гэдэг алдартай байдаг байхгүй юу? Тий, юу гэдэг хүлээд Монгол дээр тийм. Тэр дууг салсныхаа дараа эхнэрээ бодож битсэн гэж бас намтар судлаач нар үздэг юм байна лээ. Тий. За тэгээд салсныхаа дараа бол Пресцила кинон тоглосон, шинэ карьер хөөсөн. Ер нь бол арчингуу маш идэвхтэй байсан. А харин Элвис Пресли ер нь жоохон урагдах тал руугаа арх их хэргэлдэг, масруулах бодис маш их хэргэлдэг байсан. За тэгээд ер нь бол амьдралын хувьд ч гэсэн ерөөхдөө нэлээд хэцүү байсан юм байлээ. Том одоод тийм ингээд бодхоор ер нь хачаалаад хилдэг байсан маха. Би тийч одоод тийм ингээд тэр их тоглолт, тэр их шүтэн биширэгчэд тийм тэр их ингээд одоо юу гэдэг ингээд нөгөө пар одоо үжилтэг цингэн тийм. Тэгээд амар хачаалаад хилдэг. Тэгээл дийлийнх нь л одоо ингээд архнаас амаралтаар тамхинд орчлоо гэл ингээд байгаа сте. Тийм ер нь бол энэ том одоо чинь анх энэ хар тамхинд хар тамхич юм бол зүгээр нэг нөгөө тайзан дээр үргэлж гоё сэтгэл хөдлөлтөй байх гэж хэргэлдэг байсан гэж аахгүй. Аа за. Тийм. Тэгэл тэр чинь тэгээ нөгөө ингээд ядраад дуусахаар чинь хоолоо гарахгүй дуулсан чинь ингээд нөгөө гой дуулахгүй шүү дээ. Тэгэнгүүт ингээд тэр нэг юм хүчилсэн юм хэргэлж явсаар бол тэгэл донтчихдээ шүү. Тэгэд 77 оны 8 сарын 16-нд Пресцилад Элвис нас орчлаа гэдэг мэдээ ирсэн. Яана. Тэ тэгэл жилийн дараа гэсэн үг шээ. Тэ тэгэл 42-ын насандаа Элвис Пресли зүрх нь хаагдчих нас орсон. Тэгээд Элвис Преслигийн үхлийг бол ер нь энэ арх масруулах бодисын донтолттой холбоотой гэж үздэг юм байлээ. Харин тэдний ганц охин болох Лиза Мэри Пресли хожим нь Джексонний Майкл Джексонтэй хэлсэн. Тэгээд Майкл Джексонний ихнэр болсон. Тэгээд Майкл Джексонтэй гэрэлж энэ хоёр хамт амьдарч ирсэн. Тэгвэл зайлвал 2023 онд 54-тэй доо
бас зүрхэн хаагдаад нас орсон. Аав нь тий, аав нь зүрхэн 42 тэд нас орсон бол юуны хин энэ Лиза Мэри Присли. Ээж нь одоо байгаа. Илүс ихнэр одоо хүртэл байгаа. Аа, охин нь охин нас орсон. Өө тийм үү? Охин нь 54 насндаа 23 тайда рокнролын хаан Элвис Преслигийн охин Лиза Мэри Пресли 54 насндаа 23 онд зүрхэн хаагдаад нас орсон юм билээ. Аа, харин одоо бол Лиза Мэри Пресли энэ жил 79-тэй. Элвисээс хойш дахиад үнтэй гэрлээгүү. Аа, гүчээ сая андуураад хэлчлээ. Пресцила одоо амьд байгаа. Охин нас орсон тий. Аа, за. Пресцила гэдэг нь ээж нь. Тимэд энэ тий. Сая өөрийнх нь нэрээр хэлсэн. Аа, тэгээд аа, тэгвэл одоо юу юм бэ штэ? Сая ингээд нүүнэг яг ингээд аав охин ээж гурийн зураг гарч исэн баггүй юу? За. Тэгээд үнэхээр охин нь ч гэсэн багтаа айгүй хөөрхөн байсан юм бэлээ. А тэгээд ээж нь тэр 14-тө байхдаа л би нүүнэг хөөрхөн байсан гэсэн штэ. Тэгээд тэр сүулт ингээд дараа дараагийнх нь ингээд нөө амьдралын нас насаар ингээд зургуудыг нь харуулдаг штэ тий. Бас угаасаа Пресцила үнэхээр гоё хүн байсан бэлээ. Үнэхээр гоё хүн л байсан юм байна. Одоо ч одоо энэ яг Пресцила юм уу? Одоо энэ гарсан баг зураг. Ээж нь эхнийх нь. Ээж охин хоёр юм шүү дээ энэ одоо. Энэ одоо одоо л ээж охин хоёр байгаа юм байна. За яг одоо бол ингээд Элвис хамгийн гоё үеийн зураг байна. Энэ бол хамгийн гоё зураг нь. Энэ өнөөдрийн нэвтрүүлгийн хамгийн гоё зураг энэ аав охин хүү. Тий, ингээд Элвис юм сэхэр юм өмсөж байгаа жинс өмссөн. Тий, ингээд охинтойгоо их нэртэйгээ гуруулаа. Тий. Тэгээд эн чин охин нь тэр нөгөө нэг Грейсленд гээд идлэнг авж байгаа. Тэгээд дараа нь харин тэр чин Майкл Джекс нутлж авлаа яалаа мэдэхгүй. Тэгээд одоо манай харин түүх нэвтрүүлэг нэг ингэж явж байгаа штэ тий. Улс төрч нэг өдөр улс төрч нэг өдөр спортын хүн нэг өдөр урлагийн хүн гэдэг юм уу тий. Ингээд сөөлжлөд явж байгаа штэ. Тэгээд дараа нэг урлагийн хүн дээр таарахаар нь Майкл Джексон энэ охинтой суусан бас хайр дурлалтай болсон нэг бас ярил сонирхолтой юм байна тий. Тий, Майкл Джексон Элвис Преслигийн охин Лиза Мэри Преслитэй гэрэлсэн үү? Тий. Ер нь том одууд маш их ганцаарддаг юм гэсэн штэ. Бүгд Майкл Джексон өртөл ингээд нөгөө хүн болгоноор хүрээлүүлээд байгаа хэрнээ дотроо бүр яг чин сэтгэлээс амар ганцаарддаг юм гэсэн. Тэгээ Элвис Пресли чинь зайл бол ер нь бол жорлондоо суугаараа өнгөрсөл гэдэг л дээ. Яана ямар. Тэгээ яг ингээд намтраа суулаач нар бол үзэхээр сүүлэл рүүгээ маш их ганцаарцсан гэдэг. Маш их найзуудтай, маш их танилуудтай, шүтэн бичрэгчтэй хэрнээ ганцаардаад байдаг. Асар их ганцаарддаг. Тэр айгүй хэцүү юм гэсэн шүү дээ. Тэгээ Майкл Джексоны намтар дээр хүртэл байдаг юм билэ. Ганцаардаад тэгээд өөрийнхөө хамгаалагчийн гэрт нь очиж унтж исэн. Би ингээд жирийн айлд очиж унтж үзмээр байна. Тэгээд бас нөгөө талаас наад үзэхээр одоо тэр нөгөө олон шүтэн бичрэгчтэй юм хэнийгний өмнө ингээд гарах болохоор нөгөө тийм зүгээр яг хүнээрээ байж чадахгүй шүү дээ. Яг л бага өмсөн тийм ингээд аа ингээд гоё сайхнаар ингээд харагдах хэвээр тэнгууд ятрын шүү дээ амар хэцүү байхгүй тийм ч хүнээрээ байж чадахгүй байж байгаа байхгүй одоор байгаа даа. Тэнгууд тэр нөгөө хүнээрээ байх гэдэг шүү дээ тий тэр хамгаалагч байгаа гэрд очиж унтна гэдэг чинь зүгээр л хүнээрээ баймаар байгаа байхгүй. Тэгэхээр энэ оддын амьдрал нэр үнэхээр өөр амар хэцүү юм уу? Тэр их дагалдж ирж байгаа нэр хүнд тэр их гоё боломж тэр их олон хүний хайр хүндэтгэл чинь яг тэр чинээгээр дагалдуул тийм сүвдэр дагуулдаг юм байна л та. Би бас одоо ингэж боддог шүү дээ. Ингээд энэ тэнд олны танил байл тийм хүмүүнтэй ингээд таарлахаар ингээд хүмүүс ингээд зураг мурга ахвал энэ тэрэмэр гэлэг шавж очдог шүү дээ. Би зүгээр ингээд аа тэр гоо явж энэ даа гэд хараал өнгөрдөг байхгүй. Тэгэж тэлэр тэр хүнд ч гэсэн аяг тухгүй байгаа шүү дээ. Юу н одоо чихэлэл ингээд нэг уушгийн газар найз нөхдтэйгөө ч юм уу ингээд сууж ахт нь ингээд нэг хүн хүмүүс очиад гар араал тий ингээд лаагангууд аяг төвхтэй байхгүй тэр хүнд. Тий. Тэ тэр хүний тийм гоё зүгээр нэг хүнээр нь байл орчин ч юм уу нэг юм үлдээгээ зүгээр хүмүүс аа тэр байна да гэдэг ингээд бодоод өнгөрчих болдгоо багтаал гэж бодогддөг надад Америк үлч болж галзуурдаг шүү дээ ёо айгүй хэцүү нэр айгүй хэцүү. За үнэхээр гоё яла энэ үрээд 2024 оны 10 дугаар сарын 24-ний Пүрэв гаргийн үчийн ачаар нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс хайрын түүхээр гайхалтай гоё хайрын түүхээр ирэх сонсогч танд шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран хайрлагчаар ихтгэл дүүс хэрэглээ баяаж байртаа бөглөө хөтөлбөрөөрөө за мөн цистон хамтран ажиллаа баярлаа. За баярлаа. Дэлхийн монголчуудын Angel Radio 88.3.